2036 хөтөлбөр нь орон даяар хүүхэд багшуудыг түүх соёл, зан заншил болоод бусад олон чадварт суралцуулах зорилготой юм а. Энэ жилийн хувьд хөтөлбөр тамирчсан хүүхдүүдэд 36 төрлийн чадварыг эзэмшүүлсэн байна. Тухайлбал хагас зэргийн зохион байгуулалттай амьдрах, гал усны аюулаас өөрийгөө болон бусдыг хамгаалах, бие хамгаалах урлаг зэрэгт суралцжээ. Жишээ нь дуудчихсаал, мөн марш тактикийн хичээлүүд гэдэг олон хичээлүүдийг бол амжилттай зохион болсон. Марш тактикийн одоо тэмцээнийг 20 сала 14 өртөөгөр зохион байгуулагдаж дууссан байгаа. Мөн одоо энэ гамшигын үед, гал гарсан үед хүүхдүүд одоо нэгэндээ яаж анхан шатны тусламж үзүүлэх үг гэх мэтчлэн ийм хөтөлбөрүүдийг бол уур чадварын хичээлүүдийг нэлээд сайн эзэмшүүлсэн. Ер нь бол их орон 36 хөтөлбөр байна. Яг хүүхдүүдэд одоо энэ их оронч үзлийг одоо эзэмшүүлэх, төлөвшүүлэх, мөн эрс зоригийн чадварыг эзэмшүүлэх зорилготой. Энэхүү 36 цагийн 36 төрлийн одоо чадвар задлалыг эзэмшүүлэх сургалт маань зөвхөн одоо зуны хугацаанд биш, цаашдаа одоо 8 цагийн сургалт сургуулийн орчинд бас хийгдэж цаашдаа үргэлж явдаг байгаа. За ингээд энэ жилийн хувьд Баянгол хүүхдийн цуслан маань энэ жилдээ одоо амжиж одоо ашиглалтанд орвол энэ хөтөлбөрт Баянгол дүүргийн хүүхд багшууд маань цаашдаа одоо өөрийн цусландаа энэ хөтөлбөрөөр үргэлжлүүлэх боломжтой болж байгаа юм аа. Хөтөлбөрт оролцсон орон даяарх 1000 хүүхдийг найрамдал цуслан үн төлбөргүй амраад олон ур чадваруудыг эзэмшүүлсэн байна. Харин өнөөдөр болсон хаалтын үеэр хүүхдүүд өөрсдийн сурч мэдсэн зүйлээ эцэг эхчүүдтэй зөвлөжээ. Энэ жил болохоор анхудаа амрагдж байна. Тэгээд зэрэгжилтийн зарим техникээс би хамгаалах урлаг, тэгээд төргөн тусламж анхны төргөн, тэгээд жигсаал хэрхэн жигсаахыг энэ дэрснэр хүүхдүүдтэй зөв боловсан харьцаж бас багш нартайгаа багш нарынхаа үгэнд орж хүндэлт сурсан. Бас их оронч айдлаар одоо жигс гэхэд одоо бүгд гарч жигсч магсаа. Найзуудаа хүндлэх, тэгээд бас багш нараа гомдохгүй байх. Өөр ямархоо тийм шин зүйлийг сурч мэдв. Хаалтанд орохдоо бүдүүлэг байх. Бид нэ өөрсдийнхэн төлөө шаардлага тавьж байсан. Тэгээ бид нар уулзах гоё л байлаа. Одоо миний болоо их орон гэдэг бол хайрлаж хамгаалах ёстой л гэж байна. Жил болгон энэ хөтөлбөр уламжлал болгон зохион байгуулагдана. Энэ жил Дархан, Сэлэнг, Хөвсгөл, Дорнот зэрэг аймагуудаас 450 гаруй хүүхэд оролцсон байна. Өргөсөн хамгаалалтаа үнэлж ажилласан, наримтсан гэх